Сайн байцгаана уу? Од мундар суугаас та бүхнийхээ амрыг мэдчилж байна. Бидний мэдэхгүй дэлхийн нэвтрүүлэг эхэлж байна. За өнөөдрийн сэдэв бол дэлхийн хамгийн том ядуусын хороолол энэтхэгийн талаар ярилцах болно. За энэ дугаарыг хамтран ажиллагчаар Espresso Mongolia капсултай кофеийн онлайн дийлгүүр болон аялах боломжийг хүн бүр дурайтай Join Me гэмээр аялын нэгдсэн платформ маань ивенттэйг ажиллаж байна. За энэ нэвтрүүлэг маань NTV болон Од мундар радио 107 83.3 гэсэн хост төлгөөнөөр та бүхэнд хүрдэг. За студид Join Me-гийн захирал Цомирлог, за хөтлөгч Орно хоёр ажиллаж байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Дремэнд орно. За энэтхэг улс маань уг нь хамгийн их хүн амтай Даазд эдийн засгаараас 2 дугаарт ордог уг нь их том улс тий. За үнэхээр одоо бид яг тэгж нийтээр ойлгодог. За тэгээд энийг жоохон дэлгэрүүлээд те бас энэтхийг жоохон гонигтай талаас нь харах хэрэг гарч ин л да өнөөдрөөс өдөө болвол. Тэгэхээр нөгөө дэлхийн хамгийн том ядуусын хороолын энэтхэгт байрлаад байгаа. Ер нь бол энэтхэг улс бүр эсрэг тесргийн туйл болсоор. Эсрэг тесргийн те. Тэгэхээр энэ нь юуг эсрэгцүүлээд байна вэ гэхээр баян ядуу, орчин үе ба бүр эртний одоо бүр мухар сүсэг те технологи одоо бүр бурангуй яс энэ төргээд бүх юм нь юм дандаа л юм эсрэгцсэн байдлаар юм оршижээдэг гайхалтай орн байгаа. За тэгвэл юу эсрэгцээ гэж гэдгийг. Энэ усад хамгийн баян хүмүүс бас дэлхий дээрх хамгийн ядуу гэж хэлж болох хүмүүс зэрэгцээ оршиж байдаг. Сая нэг жилийн өмнө нөгөө энэтхэгийн тэр бумтан нөгөө Амбаны гэдэг эрхэмч одоо хүүгээ гэрлүүллээ шүү дээ. Тий. Дэлхийд байхгүй найр хором хийлээ шүү дээ. Дэлхийд байхгүй хідэн чанаг үргэлжлээд идэгин те. Одоо зарим их сурвалж дээр бол зөвхөн нэг хуримд 2 тэрбум доллар зарцууллаа гэж яриад байгаа шүү дээ. Энэ бол одоо бүр зарим ядуу улсын баг бүтэн эдийн засгийн одоо юм те. Ийм их мөнгөөр одоо хурмилж болдог тийм хэмжээний баян хүн энэ улсад байгаад байна. Гэтэл энэ их хөрөнгөний хажууд 300 метрийн цаана одоо Дхарави гэж нэрлэдэг байгаа Аз ТV-ийн бүр дэлхийн хамгийн том ядуусын орлоор шийддэг. Зэрэгцээ ертөнцийн тий зэрэгцээд ингэж байждаг тий. Тэгэхээр нэг хотод тэнгэр багцсан ордон эсвэл бүр нийтийн 0 ч байхгүй. Ядаж нийтийн 0 ч байхгүй юм амьдрал ингэж зэрэгцээ байждаг. Энэ бол үнэхээр одоо бүр дэндүү эсрэгцэл байна тий. За дараагийн эсрэгцэл одоо дэлхийн хамгийн одоо нарийн технологи энэтхэгт байгаад байна. Гэтэл түүнтэй яг эсрэгцээд хамгийн мухар сүсэг, хамгийн муухай жигшмэр мухар одоо бурангуй эртний ёс заншлууд энэ усад маш амбухтай байсаар байна. Хүн сонсгож итгэмээргүй нөгөө харгас одоо хамгийн л гаж гэсэн тийм нэг одоо бүр төрөл бүрийн нэг шашны мухар сүсгийн тийм юмнууд бас явж идэг. Одоо YouTube бид юм уу бусад энэ сошиал платформуд бид нартай энийг ингээд хараад байж ах мэдрээ сууж ах боломжийг олгоод ирт тэ. За энтгэг бол нөгөө супер IT-ийн бол супер хүч. Дэлхийд алдартай. Дэлхийн хамгийн том одоо IT технологийн компаниудын захирлуудын энтгэг хүмүүс байна. Хэдэн жилийн өмнө би энтгэгч улчтай одоо хөтчөөр ажиллах одоо боломж гарч ирсэн. Тэд нар бол бүр юм одоо үндэснийхаа юм зорилгыг маш тодорхой ойлгоцсон тийм хүмүүс байсан. Манайх дэлхийн дараагийн одоо силиконы хөндийг байгуулнаа. Одоогийн силиконы хөндий дээр эргэж байгаа мөнгө манад ирэх мөнгө хоёр бол юу ч шишээ гэсэн байдал бүр тийм ихтэй байдлаар яриа bijдэг. Эдийн технологи бол ерөөсөө дэлхийд одоо үнэхээр одоо харин тийм хамгийн том гэсэн одоо тэр технологийн юм дээр дандаа л толгой дээр юм уу удирдлага дээр юм уу нэг энтгэх хүн байж идэг гэж сонссон шүү нэр. Тий. Сая их чинь бид нар нөгөө Трампын тангаруу өрх саслал дээр ирсэн одоо технологийн компани захирлууд гэхдээ чинь дотор нь энтгэх хүмүүс гсэн байгаа шүү дээ. Тэрнээс ингээд харж болж байгаа. За гэтэл одоо технологи тийм өндөр хөгжөөд байгаа авчиг нөгөө талдаа одоо юу гэдгийг ухаал зууныг чөтгөрт авцсан гэж үздэг хүмүүс байсаар байна. Энэ бол одоо бүр хоцрогдлын одоо туйлыг харуулдаг шүү дээ. А нөгөө талаараа охин бол зочин хүү бол эзэн гэдэг энэ муухай. Миний хувьд бол муухай би ч одоо дөрөв охины ээжлтэй. Шууд хүүсээр ялгуулсан гадарх чинь. Энэ үг маш амбухтай байсаар байна. Үүнээс болоод маш олон охин эхийнхээ хөвлөд байхдаа ер нь бол үг болж байгаа. Төрцөн охтууд маш ихээр одоо зарагддаг эсвэл төөрүүлж идэг ч юм уу тийм муухай ёс одоо ч гэсэн итгэвт байгаад байна те. Энэ бол одоо хоёр дахь одоо бас нэлийн том эсрэгцэл байгаа. За дараагийнх нь болохоор нөгөө сансар судлал сансар судлал гэдэг чинь мэдээж маш том эдийн засгтай л одоо айлын хийдэг ажил шүү дээ.
Гэтэл гудамжинд амьдрал бол маш эсрэг одоо өргөдмөр дүр зурагтай байгаад байна л та. Энтгэг бол саяхан сарлуу амжилттай өөрийнхөө одоо аппарат хэрэгслийг буулгачлаа. Чандраяан гэдэг одоо нэр бүхий тийм одоо аппаратыг сансар дээр одоо сарны гадаргуу дээр буулгаад улс оюун даяараа одоо баяраа тэмдэглэж штэ. Гэтэл энэ баяр хөөргийг хараад бишрээд байж байгаа хүүхэд багчуудын 60% нь гараараа ус одоо зөөдөг. Тоггүй одоо монголчууд бид нар бол бараг төсөлж болохооргүй ийм хэцүү нөхцөлд одоо суралцдаг. Энэ бас нэг тийм харьцангуй байгаа зү засгийн газар үнэхээр мөнгөтэй болоод энэ олон хүний амьдралыг яагаад одоо нэг мөр болгочих болдгоо юм бол гэж гайхмаар мэдээж том айлд том л асуудал гэд байдаг байх л та. За дараагийн хамгийн сүүлийн гэх юм уу эсрэгцэл мэдээж энэ дэр ингээ яриад байгаа зөндөө эсрэгцлүүд байгаа. Надад одоо онцгой санагцсан л хуваалцаж байна Йог амар амгалангийн орон биз дээ. Энд тэгэх одоо йогийн том маструуд их багш нар одоо ширээ юу гэдгийг том сэтгэгчд одоо амар амгалан дуурайлдаг тэр мундаг шашны төлөвлөлүүд энэ усаас байдаг. Гэтэл энд тгийн замын төвжрэл дуу чимээ стресс бохирдол нь бүр хамгийн дэцэгтэй толцсон юм орон байгаад байна. Юм болгоны нэм сони эсрэгцдэг юм байгаад байна. Гэх мэтчлэн мэдээж нэг эсрэг тэсрэг хуулийг харуулсан олон жишээ юунд байгаад байна. Одоо тэгэд энэ эдгээр одоо сони эсрэгцлүүд хаанаас гарч ирээд идэв ямар учиртай юм бэ гэдгийг одоо бас дахиад батлах ачирхалтай ач гэмээр юм уу гонигтай ач гэмээр юм уу юм бас хэдэн баримтуудыг одоо дурдаад энэ одоо агуулга одоо илүү ойлгоход туслах байх гэдэг үгнээс тийм. За энэ бас энэ дэлхий дээр эцгийн эрхт ёс гэдэг ийм тогтолцоог хамгийн одоо бат бөх хадгалж үлдээд байгаа улс. Тий. Ер нь дэлхийд даяараа гендерийн тэгш байдал тий. Хүний эрхийн чиглэлд нэлээд өөрчлөлтүүдийг авцсан тийм ээ. За тэгээд нэм хитрхи эцгийг одоо эр хүнийг шүтдэг энэ байдал бол харьцангуй ингээд ерөнхийдөө ингээд бүдгрээл ааш тэгшэрхтэй байгаад байгаа тийм. Одоо дэлхийн ихэнх улс орнуудад эмэгтэйчүүд нь одоо бизнес улс төрийн манлайлаа хийгээд эхэлсэн тий. Ийм одоо нөхцөлд амьдарч юм л да. Заавал эрэгтэй хүн тех ёстой, эмэгтэй хүн заавал тех ёстой гэдгийг энэ хуучин энэ ойлголтог улам бүр одоо бүтгэн болоолаа. Гэтэл энэ одоо эцгийн эрхт одоо эрэгтэй хүний үгийг ямар ч одоо эсэргүүцэлгүйгээр даах ёстой нэг жоохон бурангуй ясны энэтхэгт одоо байсаар л байгаад байна. Тийм учраас эмэгтэйчүүдийн гэр бүл ажил мэргэжил ханы сонголтонд ерөөсөө тэр эмэгтэй хүн бараг санаа зовх шаардлагагүй тэрийг тэр гэрээ ирчүүч хийдсэн хэвээрээ байсаар тий. Тийм учраас эмэгтэй болж төрсөндөө харамссан ойлгож ирэхгүй хэдэн сая охид хороогийн хамгийн хатуг тулсаар л одоо өнөөдрийг туулаад байж гин. Тэгсэн хэрнээ энэ улсын өнөөгийн ерөнхийлөгч эмэгтэй хүн байна. Тэгэхээр яг энэ нь бас нөгөө улс төрийн бас шалтгаантай байх гэж бодож нөгөө хардах хэрэгтэй гэдэг шиг тий. Энэ нөгөө каст системтэй энэ олон давхаргын ялгаа хитрхи их улс оронд одоо энэ эмэгтэй хүнийг тий ерөнхийлөгч болгож эмэгтэй хүнд боломж байгаа шүү гэдэг нөгөө мессежийг өгөх зорилгоор бүр зориуд ийм улс төрд оруулж ирсэн бас байх магадaltaй. За дараагийн бас ийм одоо итгэхт одоо бүх оршсоор байгаа бас нэг ийм сонин одоо систем бол каст систем гэдэг. Хэдэн мянгаар яригдана. Баян ядууч хэдэн мянган юм каст bijдэг. Энтхийн нийгэмд хэдэн мянган жилийн турш оршин тогтносон кастын тогтолцоо нь хүний төрсэн гэр бүл овог усаагаар нь амьдралын зам, мэрэгжил, нийгмийн байр суурийг урьдчилан тогтоочдаг тийм хатуу шаталсан систем. Та одоо тэр каст дээр төрсөн л бол таны ирээдүй ерөнхийдөө зураатай байна л гэсэн үг. Энэ кастууд хоорондоо холдох боломж ерөнхийдөө их бага байдаг тийм хатуу нийгэм байгаад ирт тийм. Тэгэхээр энэ дээр ер нь үндсэн дөрвөн юм одоо каст байт юм байна. Хамгийн дээдүүд нь болохоор брахманууд буюу лам одоо шашны санвартнууд бас багш нар орчдөг. За дараагийнх нь болохоор кшатрия гинэ. Хаан, ноёд, дайчид цэргийн голд хүмүүс орчдөг. Тий. Тэгэхээр ер нь цэргийн гаралтай хүмүүс энтгэхт нэлээд тийм дээгүр байр суурьтай юм билээ. Яг тэгэхээр би нөө энтгэжүүлчтэй хөтчөөр ажиллах боломж олцсон гэдэг. Тэгэхэд бол тэр дандаа энтгийн одоо шинэ үеийн баячууд ийм ах トゥ нар үеэлүүд явж байсан. 6-7 айл явж байгаа. Бүгд ингээ ихнэрээ
аваад ингээд том айлууд явж байгаа байхгүй юу. Тэгээд тэд нэг түүхийг надад маш бахархалтайгаар хуваалцчихсэн нь одоо энэтхийг анх нөгөө колончлосоо салаад анх удаага ингээд туга мандуулсан тэр цэргийн тэрийг ингээд туга ингээд мандуулах хөөргөхт одоо тэр үйл явдалд ингээд бичлэн оролцох боломж олсон тэр одоо цэргийн хүүхдүүд одоо ачнар гэж байгаа юм. Тэгээд тэднэр нь одоогийн одоо шинэ үеийн баячууд байсан л та. Одоо нэг нь хурдны зам эзэмшдэг те. Нэг нь одоо дэлхийд дамсан маш том сүлжээ одоо бизнестэй энэ гэдэг юм том дандаа том баячууд байсан байхгүй. Нэг нь бол энтгийн кабелийн одоо кабель шүү дээ. Тогны юм кабелийн үйлдвэрлэлийн маш том магнат энэ явжсан юм. Бас баталгаа нь шүү дээ. Цэргүү цэрэг мөн, баян уу баян аятайх амьдралтай. Тэгэхээр энэ нөгөө дөрвөн том кастын бүр хоёр дахтан дээрээсээ хоёр дахтан энэ дайчид буюу цэргийн гаралтай хүмүүс маш өндөр байр суурьтай. Тэгэхээр нэлийн цэрэгчсэн тийм ус байх гэдэг тийм. За дараагийнх нь гурав дахь нь болохоор вайшо буюу худалдаачид фермерүүд орд юм байна. За доод шатанд нь болохоор шудраа буюу үйлчлэгчид ажилчаа орчдөг. Гэхдээ энэ бол бүр үгээгүй ядуу хэсэг биш шүү дээ. Ядаж ажилтай шүү дээ хүмүүс тийм. Ийм байгаад тахна шүү дээ. За тэгээд бүр энэ системийг бүр гадна орших хамгийн их гадуурхагддаг бас бүлүүд байх юм. Тэднийг бол далитууд гэдэг. Биднийг бохор ариун бус гэж үзсэн. Энийг бүр англиар untouchables гэдэг юм байлээ. Бүр ингээ хурж болохгүй хүмүүс гэдэг. Нөгөө бурхан багшийн нэг цуврал кино гардаг байсан шүү дээ. Буддагийн тухай те тэрэн дээр ч яав нөгөө энэ замаар энэ ядуучууд явах ёсгүй. Тэдний гიშгсэн мөрөн дээр одоо баян хүн гიშгэх юм бол одоо яадаг гэдэг ч үгүй те. Тийм их одоо ялгаатай тийм нөгөө untouchables буюу бүр ингээд одоо ер нь бол хамгийн хэцүү бүлгэн гэдэг байна шүү дээ те. За тэгээд тэгж тэднийг тийм доор үздэг учраас сүндээж оруулахгүй, усаарч үүчлэхгүй ер нь л ингээл дандаа гадуурхлын байдал байждаг байна шүү дээ те. Тэгээ ер нь бол өнөөдөр тгийн одоо төрөөс энэ кастын ялгааг бол мэдээж хуулиар хоригдсон. Гэхдээ энэ маш амбухтай ичдэг. Тэгээ би нөгөө тэр жуулчтай ажиллаж байхад би ер нь яг ажил мэргэжлийн маань онцлог олон янзын олон орноос ирсэн жуулчтай харилцаж үзчихсэн. За ялангуяа барууны гаралтай жуулчд бол одоо цуг ажиллаж байгаа хөтч тайлбарлагчдад дээрэнгүү хандах ч гэдэм үү те. Тийм юм огт гаргадаг байхгүй юу? Манай багийн гишүүн одоо бид бол биендээ харилцсан туслалцсан гэдэг бүр ингээд барууны жуулчтай нэг олон хоног аялалд цуг байхлаар бүр юм дотны найзууд дүүн юм шиг охин юм шиг бүр юм эгчин юм шиг ийм гоо харилцаа өсө буцдаг байхгүй. Тэгсэн чинь би нэнтгэж жуулчдыг аваад үзэхэд ингээл мэдлэл авахд бол нэг юм эвгүй бүр ингээд сэрт хийгдсэн яа тэгэхээр ингээд юм хөхтэй ингээд холоос шидэж мэдэж ярьж өгдөг. Тэгээ тэр нь туйлын надад эвгүйсэн. Гэхдээ тэрийг ингээд яаж одоо тэрийг нь болиулах вэ гэдэг дээр миний толгой ажиллаж эхэлж байгаа байхгүй. За энэ бол одоо зарц та нарын гэр орондоо зараа хийж идэг зарц ч юм шээ. Би бол таныг хөтлөө дагуулах гад Монгол орныхоо тухай бахархлыг хуваалцах гэж байгаа юм шүү гэдгийг мэдээ загнаад иж болохгүй. Тэгэхээр ингээд нөгөө уран нарийн арга хэрэгжилж энийг нь болиулж байсан баггүй. Тэгэхээр нөгөө тэдний одоо зан төлөвтийн каст бол бүр ингээд гүн гүнзгий суудсан байт юм бэл. Үйлчлэгийн ажлуудад бол ерөөсөө ингээл юм юмаа ингээл амар өвгөө тийм байгаадсэн л та. За тэгээд амьдрал дээр бол энэ маань одоо хуулиар хориглогдсон хэрнээ бүх байгаад байгаа нэг юм систем байгаад байна. Эртний уламжлалтай нөгөө систем байгаад байна тий. Таныг бас ярьж бас нөгөө untouchable гэж монголчууд бас тэгдэг штэ. Ядуу хүнд хувцунараа битгийг эсвэл одоо мөнгө төрөг тусалсан ч гэсэн юмаа шидэж өг одоо нэг юмд халтах гээд байгаа юм шиг тий. Одоо тэгээ бас нөгөө одоо үйлчлэгээний хүмүүстэй муухай харцдаг юм бол монголчууд бас ер нь л бас аягүй ажиглагддаг. Одоо тий одоо 90 дээр очисон ганцгын 8-аач одоо яг арай нэг дээр болж байгаа. Гэтэл ер нь нэг ийм нийгмийн соёлын нэг тийм нэг томоор нарахад нэг тийм юм шиг байгаа нь тий. Яг нэлээ удаан одоо тухайн улсын ёс заншилт байцсан юм бол ингээд нэг өдөр балруулдаж нэг өдөр хууль гаргаад балруулдаггүй л гэдгийг л харуулад байна л та. За тэгээд бас нэг сонирхолтой зүйл бол мэдээж нөгөө Болливуд гэж нэг сонирхолтой байгаа шүү дээ. За тэгсэн чинь нөгөө бидний мэддэг Холливуудээс бүр том индастри, том эдийн засаг те. Жилд 1000 гаруй кино гаргадаг гинэ. Тэгээ мэдээж үзэгчтэй 1.4 тэрбум хүн байж байна.
үзэгчтэй. Тэгээд хөгжим бүжиг хайр дурлал энэ тэр маш онцлогтой тэг. Яг манай генерашн бол энтхэг киног үзэж одоо энтхэг эмэгтэйг дэлхийн хамгийн сайхан эмэгтэй юм байна гэж бараг бодож өслөө дөө. Тэгтлээ одоо үүдээ социализм үед бид нарт нөгөө илүү их нөгөө соёлын нийлүү нэвтэрч исэн гэж хэлж болно л доо. Тийм баг байхад ер нь аягүйх бас телевиз зурагтаар энэтхэг кинонууд гардаг байсан. Гардаг байлаа шүү дээ. Тийм жими гэдэг чи одоо бүжиглэл өслөө шүү дээ. Бүжиг нь одоо бүгд мэдэндээ ер нь тийм нүдэндээ төсөөлнө. Тэгээд кино театрт ачиж хэдэн ч удаа үзсэн бид тийм. Тийм байна. За тэгээ эдийн засаг ба хөгжлийн тухай бас нэг хэдэн үг хэлэхэд энтхэг нь дэлхийн одоо дөрөвт том эдийн засаг тийм ээ. Энийг хүн болгоо мэдээд. За мэдээллийн технологи, үйлчлэгээ, хөдөө аж ахуй, үйлдвэрлэлийн салбартаа тэргүүлээд байгаа. За сүүлийн жилүүдэд дэд бүтц боловсрал, эрүүл мэндийн салбарт томоохон хөрөнгө оруулалт өгдөг гэж байгаа. Яг үл энэ боловсролынхаа салбарт л одоо нэлээд бас дөрөвтөө хөрөнгө оруулж ээж энэ бурангуй юмнууд чинь жоохон цааш болох гэдэг шүү дээ. За тэгээд 23 онд хүн амынхаа тоогоор хятадыг гүйцэтгэсэн. Дэлхийн хамгийн хүн ам олонтой улс болсон. За мэдээж нөгөө хүн ам олон ам байна гэдэг нь эдийн засаг хурдан хөгжнөө л гэсэн үг шүү дээ. За би нэг тал үйлдвэрлэлээ гэж бодоход Монголд худалдаж авах магадaltaй хүний тоо энтгэх худалдаж авах магадaltaй хүний тоо мэдээж өөр байгаа шүү дээ. За тэгээд энэ олон сонин хачин ажиргалтай фактуудаас нөгөө онцолж ярих сэдэн байна. Мэдээж нөгөө баян ядууг ялгаа. Баян ядууг ялгааж шүү дээ. За одоо ингээ гол сэдвүүрэг орё. Нөгөө энтгийн хамгийн том Азтай бүр дэлхийд томоор ядуус явах гэдэг. За хоёулаа нэвтрүүлгийн хамтран ажиллагчиг боёо. Одоо манай Join Me цэгийн манай нэвтрүүлгийн ивент тэтгэгчээр ажилладаг. Та бас дээрээ мэдээлэл өгсөн илүү баха. За тэгээ. За манай Join Me цэгийн мэнийг манай сонсогчид хинхэн мэддэг болсон. Манайх 5 төрлийн цахим зээлээр манай платформ дээр байршсан, манай ихтлгүүрт байрлсан аяллуудыг одоо зээлээр авах 5 төрлийн цахим зээл дээр. Цахим зээл гэдэг нь хүн байгаа газараасаа өөрийнхөө утас, компьютер одоо энэ цахилгаан хэрэгслүүдээс интернет холбоотойгоо бол зээлээ мэдүүлээд одоо таны санхүүгийн байгууллага шалгаад болж ийл зээл батлагтаа шууд аялна ингээд худалдаж авч болдог юм. Энэ бол маш даваа тал шүү тий. 4 хуваагаа төлчлөө гэж бодоход бол тий. Ямар ч одоо бас аялал боломжийн санагдаад эхлэв шүү. Тий. Тэгсэн чинь манай бүр хамгийн урт хугацаатай зээл нь бүр 30 сар. 30 сар. 12 сар чи 1 жил өстэйхгүй тий. Бүр 30 сар. 2 жил хагасын дотор төлж болно гэсэн үг байхгүй. Тэгээд одоо жишээлх юм бол манай энэ өнөөдөр Хятад, Солонгос, Япон гэ 3 орны круиз аялал байж байгаа. 4 сарын 15-наас өмнө худалдаж авах юм бол бүр 3 сая 900 мянган төгрөг буюу зээлээр авах 30 сарын хугацаатай зээлээр авал сард 169 мянга хэвтэл. Дундаж ажил хийдэг хүн бол ийм гоё дурсамж бүтээснийхаа төлөө сард 169 мянга төлөх бол амьдрал нь бол тийм дарамт болохгүй гэж үзээд байгаа. Тэгээ энэ их гоё одоо Японы 3 4 харлаар ингээл дайрж яваал тий. Тэгээд Солонгосын жээжүү ороод ирж байгаа. Тэгээд ер нь тэнжэнээс эхлээд тэнжин дуусж байгаа. Байж боломгүй юм. Тийм байгаа. Бүхэл утаа 15 нэг юм. Тий, нэггүй нэг орой найзуудтайгаа хоол идэх л одоо мөнгө сард тий. Тий. Дурсамжныхаа төлөө төлөх юм уу гүм үү шийдтэй. Ийм сонирхолтой аялал шүү. Тэгээ манай Join Me цэгийн мэн гээд сайт болон пэйж дээр мэн зочлоод мэдээлэл аваарай. Та бүхэн маань яг одоо пэйж рүү Join Me цэгийн мэн гэж ороод пэйж дээр нь ингээд дагчаараа тэгэхээр одоо тухайн үеийнх нь бүх одоо мэдээлэл те аяллууд зарлагдах болгонд нь цаг алдахгүй аваад бас аль нэгэнд нь бас яваарай гэж уриалж байна. За баярлалаа. За тэгээд энэ гол сэдв маань одоо нэг ядуусын хорол буюу Рави гэж нэрлэгдэх одоо хорооллын тухай яриад ирт те. За энэ дэлхийн хамгийн том гэж цоллогдоод байгаа энэ хороолол Мумбайд байдаг. Энтэйгээр эсрэг тэрсэргийн туйл болсон орн гэдэг байгаа шүү дээ. Мумбайч дүрмийн дагуу бас л эсрэгцлийг харуулж байдаг. За энийг яаж болох вэ гэхээр нөгөө нэг алдартай Амбани байна шүү дээ. Амбани сая хөрмөө байдаг. Амбанигийн нөгөө дэлхийн хамгийн үнэтэй хувийн орон сууц. За хитэн давхар лээ. 20 хэдэн давхар байшинд нэг айл амьдрах нь шүү дээ. Тэгээ тэр нөхдүүдийн гэр бүлийг тав тухтай байлгахын тулд 600 гаруй ажилтан үйлчлээ bijдэг. Одоо нэг нь нойлын цэвэрлэл, нэг нь одоо яадын хоолунд нэг нь биш л дээ нэжгээд нь тэгээ явах нь шүү дээ. За тэгээд тусдаа спорт заалтаа, театртай, нэстэг тэрэгний буудалтай хувийн. Ийм сайхан одоо бүр дэлхийн хамгийн үнэтэй хувийн сууц энэ бол. Тэ эхнэр нь нэг л өдөр тгсэн гэсэн. Би дэлхийн хамгийн үнэтэй
одоо хувийн орон сууцтай болмоор байна гэж хэлсэн чинь нөхрөн шидэд ийм хувийн орон сууц барьж өгсөн гэдэг нэг саяхан би нэг тийм бүх унссан шүү. Энэ бол одоо бүр мань мэт нь бол тий одоо төсөөлж болохоор амьдрал сонсогдоод ирт те. Гэтэл яг энэ одоо Мумбайд нөгөө ядуусын хороол манд байждаг. Ядуусын хороолд зарим нь хүн болж төрснөө анзаарах зүгөөг амьдардаг. Хүн юм уу, адуус юм уу? За тэгвэл хүн юм бол хүн ямар эрэхтэй байдгийг ямар тэр тэднэрт түүч хамаахгүй. Зарим нь одоо эднэрийн маань зарим нь бүр одоо амтны сэг зэмээр хүртэл хооллно. Харин тийм. Наадах чинь би бүр аюугаа ингэж онцгой хүлээж авсан. Өмнө бас ингээд нэг мэдээлэл харж байхад яг сэг зэмээр хоолдог ингээ хэсэг байдаг. Тэг үнэрийн ч ингээ хажуугаар нь хүмүүс авч чаддгүй. Такси явнаа тийшээ явдггүй. Тэгээд сэг зэмээр хоолно гэдэг ч одоо ямар ч одоо нэг адуус амтны л те хүн ямар ядуу байж болох вэ гэдгийн одоо бүр хамгийн туйлын л болж таарч туйлын очиж байгаа. Тийм хорооллын тухай өнөөдөр бид нэр багахан дэлгэрүүлж ярих гэдэг. За, өстой сонирхолтой байна шүү бас тий. Харин тийм мэдэж авах хэрэгтэй шүү дээ. Тий, одоо бидний мэдгүй дэлхий гэдэг чинь бид нар ч одоо дэлхий дээрээ үнцэг болон дээр нь ямар өөр өнгүүд байдгийг, ямар өөр түүхүүд байдгийг бид тэнчнээс юу суралцах юм бэ гэдгийг л ойлгуулах гэдэг зорилготой одоо нэвтрүүлэх шүү дээ тий. За тэгээд ийм сони эсрэгцлийг харахын тулд нөгөө жуулчид энэ Тхаравиг сонирхоод бүр тусгай аялал зохион байгуулж байдаг. Тэгээд энэ ийм сонин одоо хүн одоо маллын сэгзэм идээ сууж байгааг харна гэдэг нь одоо яг ийм дарк туризм гэж аял байдаг. Хүн золбин нохоо шиг яаж амьдрдгийг харах сонирхол байгаад байна тий. Бас одоо тэр нь одоо юу гэдгийг нөгөө талдаа би өөрөө одоо хүн өөрийнхөө нөгөө ямар тухтай нөхцөлд амьдарч байгаа гэдээ ингээд ойлгоход одоо тусалдаг гэж магадгүй тий. Тийм дарк туризм бас маш сонирхолтой байна. Та бас энийхээ талаар тий. Тэр дэлхий дээр энэ дарк туризмын янз бүрийн хэлбэрүүд байдаг. Бүр онцгой одоо жишээлх юм бол өстой мэдээгүй юм байна. Дийлэнх мас нь одоо сайхан газруудыг зорьдог тий. Сайхан байгаль, сайхан соёл тий. Тийм юм татагддаг бол дарк хэсгэлүүнээс татагддаг хүмүүс бас байна. Тий. Жишээлх юм бол яг галтуул дэлбэрж байгаа дэлбэрсний дараах одоо ингээл хамаг юм нуурцсан өхөл хацал болсон газар руу шууд одоо явдаг хүмүүс байна. За эсвэл одоо сүнстэй чөтгөртэй гэдэг юм уу те. Одоо тийм хэцүү газруудаар зориглож очдог хүмүүс байна. Эсвэл одоо тэр нөгөө атомын тесрэлт болсон эвгүй бүсүүд байгаа шүү дээ те. Одоо ч гэсэн ингээ хориотой өхмөл хот болсон тийм газруудаар ингээд одоо тэр нөгөө цүмийн юм хумаас нь хамгаас хувцсыг нөмсөд ингээд дундуур нь явж үзхийг хүсдэг ч хүмүүс байна тий. Янз бүрийн тийм дарк амьдралын хамгийн бараа хэсгийг одоо харж мэдэрч одоо нэг төрлийн өөр даавар ялгаруулах хэрэгцээтэй хүмүүс бас байдаг ахна л те. Одоо тэр хүмүүсийг буруутгаар байгаа ахгүй. Тэр хүмүүст одоо тэр хүмүүс хинд ч муу юм хийгээгүй л те. Өөрийнхөө сонирхлын төлөө явж байгаа те. Тийм одоо яг биднээс өөр сонирхолтой юм байна. Тийм тэрнийхээ төлөө ингээд аялдаг хүмүүс. Яг ойлгож болж байна. Ер нь тийм одоо галтуулын дэлбэрэлтийн дараах тэр орчныг харах сонирхол байхын тэр бол бас гайгүй те. Тэр сэг зэмээр хүн дээр очдог хэсэг надад аягүй эмзэг тусаад байна да. Тий. Одоо би энэ дээр баг зэрэг ярианыхаа төгсгөл би нэг яриа хийнэ. Тэр жоох бас эвгүй түүх байгаа. За тэгээд мэдээж энэчнээсээ бас маш олон жуулчдыг оруулж гаргаад нөө эдийн засгийн эргэлт үүсгдэг. Бас засгийн газрын хүртэл бодлого байгаад. За тэгээ энэ нөгөө алдарт энэ Тхарави гэдэг энэ хороол маань 2.1 км квадрат одоо талбайтай. Энэ нь одоо юу гэсэн үг гэхээр километр хагасын л одоо хэмжээтэй нэг юм дүрлжийн юм хороол байна л гэж ойлгож байна. Ийшээгээ километр хагас гэсэн. Нэг тийм одоо хотын төвийн хэсгээл гэсэн үг ханчт манайхаар бол тийм байна. За тэгээд яг ийм талбайд 1 сая гаруй хүн чихэлдэж амьдардаг. Энэ нь одоо нэг метр автгаа дөрвөлжин талбай дээр хамгийн их буюу 300 мянган хүн нөгөө чихэлдэж амьдардгаараа нөгөө онцгой гэж тооцоо. Наачаар амар юм бэ. Тий. Одоо энд бол нэг өрөөнд хэдэн гэрүүл амьдарна. Тий, хэдэн гэрүүл амьдарна. Юу нөгөө нэг айл ингээд нэг өрөөнд амьдрах л үуч хэдэн. Ядахад нэг энтгийн соёл бас байт юм билээ нөгөө хитрхийн бүлсэг гэх юм уу? Үеэлүүд, эмээ өвөө, үеэлүүд тэрний хүүхдүүд ингээд бүлээрээ байдаг. Тэгээд нөгөө
бүлээрээ ярьж байгаа логтуудынхаа ирээдүг шийдэ байж байгаа нэг тийм сонин дүр зураг ингээд яагаад байгаа муугаад байгаа юм. Ядуу яж болно, хэцүү яж болно. Орчин байхгүй юм чихэлцэн байна гэдэг бол бүр хүнд болчихлоо шүү. Тийм. За тэгээд тэр цэвэр ус мус ариун цэврийн одоо нөхцөл бүр яриад ах юм шүү дээ. За нийтийн нөлж байхгүй газрууд бас байгаа гэдэг шүү дээ. За тэгээд тийм учраас нөгөө халдварт өвчнөд харахах одоо эрсдэл бүр туйлын өндөр байгаа дээ. За тэгээд мэдээж амьдрал хэцүү юм гэсэн яг мэдээж оршин суугчдаас нийлээд амьдралынхаа чанарыг сайжруулахын төлөө тэмцдэг гэж байгаа. Төдийлөн бас тэр нь одоо одоо үр дүн төрдөг хэсэг нь бол дараагийн асуудал тийм. За тэгээс тэгсэн хэрнээ энэ одоо хороол дотор маш том эдийн засаг хэрэгжиж идэг гинэ. Тэгсэн чинь жилд эргэлддэг одоо эдийн засгийн хэмжээ гэсэн чинь 1 тэрбум доллар. Бүр тий. Сонирн байгааз 1 тэрбум доллар манай улсын одоо хамгийн сүүлийн 24 оны улсын нийт одоо эдийн засгийн хэмжээ гэсэн чинь 18 тэрбум доллар хавцаа яриад байгаа байхгүй. Тэгэхээр энэ том тоогааз Тийм маш том тоо. Жижигхэн хэсгээс л гарч байгаа шүү дээ тий. Гэтэ хүн амын хувьд бол одоо манай Улаанбаатарын баг тий иргэдийн баг 70-80% нэг газар л болчиход байна л та. Нэг жижигхэн одоо газар л шавцсан байж байна л гэсэн үг байна шүү дээ тий. За тэгээд энд 10,000 гаруй жижиг дунд үйлдвэртэй асар том эдийн засгийн эргэлттэй газар гинэ. Тэгээд одоо юу эргэлдээд эдгээр ч одоо юу хийдин гэсэн чинь мэдээж нөгөө хог хаягдал дахин босруулах хэсэг нь энэчнээ байждаг. За дээр нэмээд арсын эдлэлээр алдартай гинэ. Оо за. Тэр байтугай үйлдвэрсэн бүтээгдэхүүнийг бүр Европ руу хүртэл экспортлдог. Оо. Сайн үстэй. Сайн хийж штэ тий. Тэгээ нөгөө маш ядуу иргэд гараараа хийдэг учраас нэг юм одоо дахин давтагдчихгүй тэгээд нэг юм нямбаа хийцтэй тий. Тийм арсан цүнх төрөвч гутал хүрэн зэргийг бол үйлдвэрлээд байж байгаа. Зарим нь бүр Япон биш ээ Европ руу хүртэл одоо экспортлдог юм гинэ. За дараагийн том эдийн засаг нь юу вэ гэсэн чинь нэхмэл ойдл гинэ. Мэдээж энэ чинь нөгөө баахан л ийм ядуу хүмүүс зэрэгцээ суудсан байгаа шүү дээ. Мэдээж нөгөө амьдралын нөгөө хөдөлмөрийн хөлс мэдээж хамгийн доод түвшинд байгаа нь бол ойлгомжтой. За тэгээ хувцас сунаар сайрын хүүхдийн хувцсыг бол гараар үйдэг. Гараар үйдэг те. За тэгээд нөгөө дахиурын хамгийн том одоо дахиуруудыг дахин ашигладаг хамгийн том цэг гэдэг утгаараа үлдэгдэл даавууг дахин ашигладаг. Тийм байгаль дэлтэй хувцснаар хийдэг юм эсвүүд ахна. За тэгээд том үйлдвэрүүдийн захиалгаар нөгөө түүхийн ойдл хийдэг. Одоо юмнуудын деталь металлыг хийгээд ингээд нийлүүлээд байдаг байна шүү дээ. За тэгсэн чинь дараагийн бас нэг сонирхолтой үйлдвэрлэл нь вар идэл гинэ. Тийм одоо энтгийн энэ одоо Мумбай энэ орчмын юу одоо нэг төрлийн вар үйлдвэрлэх тохиромжтой шавартай ахна л те. Тэгээд гар аргаар маш уран нарийн хийцтэй маш гоё варан сүвнир одоо тоогоо шанагаас ахуулаад тиймэрхүү бичдэг. Тэгээд тэрийг эдийн засгийн эргэлтэнд оруулж чадаад идэг юм ус ах юм аа. За тэгээд хүнсний босруулалт. За энэ бол бүр мэдээж өстой нөгөө өөрсдөө л иддэг юм яа. Нөгөө энтгийн стрит фуд гэж орохлоор нэг азрын гэмээр нэг аймаар бичлэгнүүд байдаг та. Болгонгүйгээл те. Бүр ингээ хулгана нь ингээ тухтай амьдэрдэг тий. Сав суулган болгонд гадар доторгүй амар болчихсон тий. Тэгээл нэг өгөл гараараа ингээл нэг амар ишлэгнүүд байдаг. Харин тийм ээ. Тэр чинь энд явчихсан. Идчихсэн хүн нь энд ирээд бараг нэг сар дотор мохоо оргиж авсан гэдгийг бас ярьж лээсэн. Тий. Бас их л заваан орчинд одоо тий. Нөгөө хумс хурууных нь нөгөө кант мант бол тэгэл ерөөсөө ямар ч асуудал байхгүй. Тэр чи одоо энд ингээд байж байгаа амтлагч. Чихэр даршилсан ногоо одоо янз бүрийн гурилан бүтээгдэхүүн эднэр үйлдвэрлэдэг. Тий халуун ногоо могоо бас тэр чинь хүн ажиллахад хэцүү л газрыг чинь одоо эднэр болгож байгаа шүү дээ. Нийтийн ариун цэврийн системгүй нийтийн ч нойлгүй газар мэдээж үйлдвэрсэн хоолоос ойлгомжтой байхгүй. Тийм учраас халдар төвчин асар их bijдэг. Тэгэл энд төрсэн зарим хүн нь хүнээч мэдээгүй байж байгаа л халдвар төвчин тусаад одоо бараг эртхэн бараг нүд анж байгаа нийтнэртэй бараг тусч гэж бодмоор бараг тийм одоо харгас ертөнцөл байх нь л дээ. Тэгээ нөгөө дахин босруулалт гэдэг нь Мумбай хотын хог хаягдлын 60% хунцар хаягдлын 80% нь бол энд дахин босруулаад сууждаг. Тий. Тэгэхээр нөгөө агарын бохирдол төсөөлөгч штэ. Тий. Тун хэцүү нөхцөл байна л гэсэн байна. За тэгээ хүн амын одоо соёлын хувьд бол манай энэ ядуусын хороол болохоор
Хинду, ислам, христийн шашинтууд ингээ холилдож амьдардаг. Тэрийгээ дагаад түмэн янзын хэлээрээ ярьдаг. За тэгээд олон шашин, олон хэлтэй хүмүүс нэг дөрөөгөө болохоор төрөл бүрийн ингээ баярууд баг өдөр болгом олж идэг тийм үнэ. Өнөөдөр нэг хинду шашныхаа нэг тийм бурхных нь одоо юу ч үдгээ нэг тийм өдөр хахад маргааш исламынхаа нэг тийм өөр өдөр болол ингээл тасралтгүй янз бүрийн баярууд болж идэг тийм. Яг хөө тэгэл тэр чи ядуу ч гэсэн тэр хүнийдээ бас нэг ёс уламжлал хийгээл ингээл өнгөрөөдөг байх л та. За нэг ийм сонирхолтой одоо юунууд байж байна. Гэхдээ засгийн газраас болвол энэ дахиад Аравиг шинжилэн тогтчуулах, орон суучжуулах хөтөлбөрүүд санаачилдаг. Гэхдээ амжилтгүй болоод идэг. Яг гэсэн чинь оршин суугчид өөрсдөө энийг нисрүүцэд идэг. Тийм. Нэгсэндээ хүчээр нүүлгэн шилжүүлээд бид нэр одоо хичнээн тэр бохир заваан одоо хэцүү нөхцөл хэрнээ тэр хүмүүсийн нөгөө дасан газрын одоо даава зүйл байт юм билүү? Тэгээ хин ч л сайхан амьдрал ууг нь тэмүүлмээр юм тийм. Энд нэг л учир байна да. Тийм нөгөө хэдэн жилийн өмнө гэлээ тэр нөгөө G20-ын уулзалтын үеэр дэлхийн томчул очиж штэ. Тэгээд нөгөө мэдээж энтэг бас нэг жоохон нүрээ угааж л дээ. Хид хідэн ядуусын хорлолыг хүчээр нүүлгэн шилжүүлээд тэр хоорондоор бас нэг жоохон муха кейсүүд гарсан юм шиг болтой юм. Тэгээд одоо тэрийг сонсдог юм уу яадгийн иргэдэн өөртөө эсрүүцэд байдаг. Их сонио. Тэгээд энийг ингээ явуулчих юм бол одоо энэ олон одоо янз бүрийн тэр урлаачид их байгаад шүү дээ. Энд гар үлдэр жижиг дунд үлдэр их хөгжсөн гэсэн үг шүү дээ. Эднэрийн одоо соёл моёл үргэлтэн байхгүй болно гэж ийм айдас байдаг гинэ. За тэгэхээр энэ сонин онцлог хороол маань бас нөгөө янз бүрийн контент их гарсан байдаг. Хамгийн алдартай кино бол мэдээж нөгөө ядуусын хорлол сайт. Тэгээ энэ бол мэдээж бодит амьдрал дээр баг боломжгүй шухуу амьдралыг харуулсан байдаг те. Нөгөө яг кино зураг авалт нь энэ оролт болсон хийгдсэн. Яг энэ Каравид зураг авалтыг нэгээд энэ одоо бүр хамгийн аимшигын гэх юм уу те энэ хэцүү хорооллоос нь хүн ингээ хичээх юм бол гарч ирээ саятан болж болно гэдэг аминда ард иргэдэд урам өгöd. Тийм одоо кино бас тэгээ энэ кино бүр ингээд 2000 хэдэн чинь хэдэн он 8 9 оны кино гэдэг гэлүүтэй тэр ихтэй сонсогчд маань одоо шалгачаараа тэгээ энэ кино бүр 8 Оскар хүрчихсэн. Тэгээ хамгийн шилдэг кино гэж шалгаж ирсэн. Тий. Тэгээд энэ киноны одоо ачаар гэх юм уу дахиад яг энэ хороол руу одоо зочилж үзэх хүсэлтэй жуулчдын тог бүр улам нэмэгдсэн. Энэ нь дахиад нэг эдийн засгийг сайн одоо эрчимжүүлж өгсөн гэсэн үг байна шүү дээ. Яг нэг аливаа юмд сайн тал байдаг гэдэг шигтэй энийг ашиглаад бас эдийн засгийн одоо тэр орлого нь бас хаа юм дэ гэдэг шиг бас тий ухаалаг алах юм байна гэж. За хоёулаа нэвтрүүлгийн хамтран ажиллагчийг танилцуулъя. Тэгэхээр Espresso Mongolia гэдэг капсултай кофеийн онлайн дэлгүүр ажиллаж байгаа. Манай од мөндрийн манай офс дээр байдаг те. Одоо бид бүгдээ уудаг те. Маш хөөрхөн, цэвэрхэн юм гоё жижигхэн машин байдаг те. Дээр нь одоо нөгөө сүүмүү ихээр одоо яг л нөгөө үнэтэй цайтай кофе шопудаас очиод авч байгаа кофенаас ямар ч ялгаагүй амт чанартай. Тэгээд нөгөө нэг зарагддаг нөгөө капсулнууд нь болохоор маш олон сонголттой. Хамт их гоё өөр. Тэгэхээр энэ Швейцарын алдарт Nespresso гэдэг брендийн машин одоо тэр өрөөд байдаг байх нэ. Тэгээд энэ машин маань 28 төрлийн юм капсултай кофег хамгийн хямд үнээр та бүхэндээ бас худалдаалдаг. За капсул кофений давуу тал нь болохоор тухайн нөхцөл байдалд тааруулан олон төрлийн амт дундаас туртайгаа сонгож авах юм боломжийг олгодог. За жишээлбэл одоо өглөө эрт кафе нэгтэй хар кофе ууж эрч хүчийг мэдэрч болох бол үдээс хойштой кафе нь арай багтаагийн сонгоод эсвэл одоо шоколадтай, хар шоколадтай энэ төр гэдээ бас маш олон сонголт байдгийн. Тэгээ үндээс нь бас ингэж сонгоод уух боломжтой гэдэг нь айгуу гоё даваа талтай. Яг нэг л амттай нэг л кофе уугаад ах чинь бас жоохон уйдчтай тий. За мөн бас кафенго юм капсул гэсэн байдаг. Одоо жишээл жирэмсэн хүн ч юм уу эсвэл нэг кофе уучаар зүрхэн дэлсээд эсвэл оройдоо нэг айгуу кофе уумаар санагддаггүй юу? Тэгдэг санагддаг. Гэхдээ би кафенээс наагаад байхгүй. Тий, шүн унтахгүй ингээд шаршуу болоо маргаашийн ажлын бүтээмж дууссан шүү дээ. Тэгэхээр энэ нэрөөсөө яг гоё тэр кофений амт үнэр нь ерөөсөө 100%-аараа байж идэг. Тэгсээр нэг кафенго ийм кофе өртөл. Би одоо энэчээс гараа шууд унаа. Тэгээд энэ капсул кофег бэлдэх хугацаа бол ерөөсөө 25 секунд. Тийм шүү дээ. Тий. Тэгээд тиймээс нь одоо цаг хугацаа хэмнэх юм маш даваа талтай байна. Мөн одоо вебсайт руу хандаад та бүхэн маань энэ story feed бас ашиглаад хуваан төлөн авах боломжтой. За Instagram
хаяг нь Espresso Mongolia гэдэг байгаа. Та бүхэн маань бас дагаад гой шинээр авчирж байгаа кофенуудын болон бусад мэдээллүүдийн аваарай. Холбогдох утас нь 94 25 23 50 гэсэн дугаар байна. Веб хаяг нь Espresso Mongolia Цэгэмэн гэд байгаа. Энэ кофений машин, энэ капсулууд үнэхээр супер шүү. Супер шүү. Ялангуяа тэр нэг цайвар ногоон нөлөө нэг юм эсгэлэндөө амттай. Кофе чинь нэг юм эсгэлэндөө амттай болохоор ямар гоё гэдэг. Зүгээр нэг юм кофе чинь нэг юм нийтлэг амт байдаг да. Тэгт чинь нэг юм эсгэлэндөө нэг жүрж мөрж юмудаа нэг тийм. Айгуу гоё. Би хамгийн дуртай. Тэгээ дээрэс нь та тэр өнгө болгоно юу гэж ард нь ингээ улс нь ингээ өөр заяа Бразил, Уганда юу. Тэр улсын өөр инээдэрээ тийм бахна штэ. Тэгээд амтууд нь ингээ бүгд бас өөр. Сүүлийн үед одоо кофенд ороод байна. Тий, станы шоколадны набор гэдэг шиг маш гоё сонголттой. Яг набор шиг шүү. Тийм, үнэхээр гоё тий. Гоё кофе дуртай хүмүүстэй санал болгож байна. Баярлалаа. Танай хамт олонд нэвтрүүлгийн манд юмцсан тий. Тэгдэг. За баярлалаа Эспрессогийн хамт олонд. За тэгээд энэ нөгөө Ядуусын хорооллын саятан гэдэг кинон дээр гардаг энэ хэцүү нүд талтарм амьдрал бол даха рави гэдэг энтэгт байдаг одоо ийм хорооллах нь шүү дээ. Тэгээ яг хуу энэ сэдвийг одоо нэг өвгийнхаа ярьсан түүхийг хуваалцаад дуусгая гэж бодож байна. Миний өвөө Хөдөлмөрийн Баатар Хантхүү гэдэг хүн байсан. Тэгээд улс их орондоо маш их юм гавьяатай ийм хүн байсан болохоор зарим нэг төрийн альчлалд цуг явдаг байсан байгаа юм. Гой зургууд манад биэлтэй. Тэгээд нэг альчлал нь энтэг гэдэг улсыг зорьсон. За тэгээд энэ сэдвэр одоо тэнд очисон олон янзын гой түүхүүдийг бид нарт жоохон байхад ярьдаг гэсэн. Тэгээд нэг сэдвэн ингээд нэг юм онцгой ийм мэдрэмж өгцөн тэр нь одоо ч миний одоо толгойд байж байгаа. Энэ юу гэхээр энийг яриа сууж байхдаа нэлээд тийм нүд нь бол үнэхээр туйлын гонигтай. Тэгээд нэг юм та нар ямар жаргалтай оронд ямар азтай хувь тавилантай болоод Монголд те төрсөн гэдгээ одоо дандаа санаж ах хэрэгтэй. Юунд ч шантрах хэрэггүй те. Хөдөлмөрлөө л явж байхад та нарт бүх юм шүү. Гэтэл энэ хорвоо дээр төрсөн за тэр энтэг улсад төрсөн хүмүүс бол одоо тэр хүмүүсийн амьдралыг энэ Монголд байгаа ямар ч хүнтэй бүр ингээд харьцуулахын аргагүй хэцүү шүү гэж ярьдагсан байхгүй. Тэгээ энэ ямар түүх вэ гэхэлэр мэдээж нөгөө энтэгт ингээд альчлалыг очсон байна. Тэнгүү засгийн газар нь ингээд одоо ингээд аялал хийлэгдэх юм байл да. Гэхдээ би яг Тхарави гэж бол өвөө маань одоо тухайн үед хэлсэн хэсгийг би санахгүй байгаа. Ямар ч хэлсэн л нэг тийм туйлын ядуу юм хороол руу айцсан гэсэн. Тэр нөгөө одоо усаас нь зохион байгуулж байгаа аяллаа хэсэг шүү дээ. Тэгэхэд бол битүү юм гуйлах чинь та ядуу хүмүүстэй юм хороол ингээд гудамжаар явал орсон гэсэн. Тэгээд тэр аялал зохион байгуулж байгаа энтгийн албаны хүмүүс нь бол нэг ч хүнд мөнгө өгч болохгүй шүү гэж анхааруулсан гэсэн. Яагтвэл нэг хүнд ингээд өглөө гэх юм бол тэр хүн мөнгөтэй гэдгийг харсан ойлгосон тэр олон гуйлахчид нэг бол ингээд дараад алчдаг тухайн хүнийг алж байгаа чамаагүй мөнгөний авъя. Тэгтлээл тэр хүмүүс одоо өсөж ирт те. Тэгэд ингээд бүтэн ийм тийм сануулга донд байсан учраас тэнд одоо явж исэн хүмүүс нэг нь ч одоо мөнгө төгрөг шид зүрхлээг өгч байгаа байхгүй. Тэгээд ингээл битүү гуйлахчид л ингээл байж гэнэ гэсэн бүтэн гудамж тэр чигтэй те. Тэгээд нэгэн эмэгтэйгийн түүхийг ингээд ярьж байхдаа бүр ингээ хоолон чичгэнжснийг сандаг байхгүй. Тэр нь юу вэ гэсэн чинь ингээд түмэн олон гуйлахч дундаас одоо дөнгөж төрсэн эмэгтэй тухай. Дөнгөж хүүхдэн төрсэн байдаг. Хүүхдэд тижээмэр байна те. Амруу нь ямар нэг юм хиймэр өрт те. Тэгсэн чинь тэр олон гуйлахч дундаас ялгах ямар ч боломж байхгүй. Ижлэхэн гуйлгуугаа суун хинч тэрэнд мөнгө өгөхгүй яадвал хитрхи олон өрсөлдөгч аваад те. Тэгээ хүүхдэд тижээхийн тулд хүүхдтэй хайртай учраас нэг зүйл хийсэн байгаа байхгүй. Тэр нь юу вэ гэсэн чинь хүүхдийнхаа хэрэгтнийг ингээд тасдах төрсөн. Мөчүүдийн гэсэн үг. Тэгээ ялгарчхаар одоо тийм нялх хүүхдийг одоо тийм одоо зөвхөн бие үлчин гэсэн үг тийм нялх хүүхдийг харсан хүн ингээл өнгөөгд юм байна л да. Тэр нь тэр хүүхэд цаашдаа хоолтой байх баталгаа болж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ түүх бол одоо амьдрал бүр тэ одоо зөвхөн аяг хоолны төлөө бүр тийм юм хийхэд тулдаг тийм л хэцүү ядуусын хороол шүү. Энтэг тийм амьдрал байдаг. Миний хүүхдүүд Монголд Монгол хүмүүс төрсөндөө дандаа баярлж авах хэрэгтэй. Энэ бол үнэхээр өөр хувь тавилан байдаг шүү гэдгийг ингээд ярьдаг байсан. Тэгээд яг хоо энэ яриаг би яг өнөөдөр жоох энэ сэдвээ бэлдээ байж захта
Минь яг нэг иймэрхүүл энэ Харави ч юм уу нэг иймэрхүүл хорол орчдээ гэж бодсон. Тэгээд одоо бодоход бол ядуурл хүний намаа уйланчлалын сүлжээ те хүчирхийлэлтэй нийгмийн бизнесчсэн зовлон орсоор байгаа нь байсныг манай өвөө нүдээр харсан юм байна гэж ойлгосон. Тэгээ зарим хүүхдийг зориудаар ирэмдэг болгодог явдал ядуусын хороолд одоо ч байсарга. Ийм гудамжны бүх бүлэглэлүүд байждаг тий. За тэгээд энийг одоо өршөөлгүй араатналаг үйлдэл гэж харахаас илүүтэй нийгмийн орхигдолд хэр зэрэг хор нөлөөтэй вэ гэдгийг одоо ойлгох хэрэгтэй хаа гэж хэлээл одоо энэ сэдвээ хаах удаа. Үнэхээр гонхтой түүх байгааз. Харин тэгвэл нөгөө тартагтаа тулахаараа эд эрхтнээ зэрэгмдэглэхтэй хурж штэ. Тий, төрүүлсэн энэ бүрийн биед нь байна гэдэг чи юу гэсэн үг вэ? Тий. Тийм эвгүй одоо итгэв байгаа биеийг тий. Тэгжээж тэр хүн амьд үлдсэн байсан. Тэгээ яг ганц энэ итгэхийн жишээ ч ер нь одоо альва улс оронд нэг иймэрхүү зүйлүүд бас байдаг да. Одоо арай гайг болж байгаа. Энтгэл одоо үлдэж явах шиг байна тий. Тий харин. Тий. Тэгээ одоо кастинг систем гэдэг энэ маш эртний уламжлалтай одоо нөгөө бурхны амнаас нь одоо ямар одоо лам нар гардаг, гарнаас нь цэргүүд гардаг, одоо хөлнөөс нь ажилчид гардаг гэдэргээд бүр шашнаас нь цаанаас нь ингээ хуваарлцсан тий. Хизээч хөлнөөс гарсан тэр хүн толгоор нь мөрөн дээр нь ирэхгүй ч гэдэг юм уу. Нэг ийм юм явсаар байгаа сүлдээ одоо хизээч салж болохгүй нэг ийм айхтар ямар бол орчлоо л та. Тэгэхээр одоо бурхны хөлнөөс төрсөн гэдэг чинь нэгсэндээ бурхныхаа шашнаар одоо хүнийг ялах нь зөвөө гэдэг ингээд. Цаанаас нь тийм хууль нөгөө одоо тухайн үеийн чи хууль нэг гэж одоо хууль юм да тий. Тэгэхээр одоо өстэй айхтар зүйл байдгийг бид нэр одоо ингэж туулж харж мэдэж байна цаг үед. За баярлалаа цамралг ихчээ. За баярлалаа. Сонирхолтой олон юм нууцлаг асуултуудын тайлбарлалыг бас мэдж авлаа. За энэ дугаарын хамтран ажиллагчаар Espresso Mongolia капсултай кофеин онлайн дэлгүүр болон аялах боломжийг хүн бүр дураатай Join Me аялын нэгдсэн платформ маань байлаа. За нэвтрүүлэг маань NTV Одмондрын радио 107 83.3 гэсэн хос толгойноор та бүхэндээ хүрдэгээ. Тэгээд бас ээж аав эмээгийнхөө машиныг ч юм уу та бүхэн маань энэ сувгатаар бас тааруулаад өгөөрэй гэж хүсэж байна. Хамтдаа ясан үзэг сонсогч та бүхэндээ их баярлалаа. Дараагийн дугаараар яриг уулзъя. Баярлалаа цамагч. Баярлалаа. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудаа баярлалаа. Одмондөр суваг энэ мэтлэн танин мэдхүн мянган хөтөлбөрийг 2025 оны 7 сарын 1 хүртэл та бүхэнд хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүг түгээхийн үйлсэд та нэгтгэх хүсвэл бидэнд таньдаг өгөх боломжтой. Нэг нэвтрүүлгийг 100 төгрөгөөр буюу 1000 нэвтрүүлгийг 100,000 төгрөгөөр үнэлээд та биднийг дэмжээрэй. Жилдээ ганцхан удаа 100,000 төгрөгөөр дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүг түгээх энэ үйл хэрэг таны оролцоотойгоор амжилттай өргөжлөх юм а. Зандан хүү миний нэр дээрх голомт банкны данс байгаа. 30 15 15 1942 30 15 15 1942. Та 100,000 төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгээний утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100,000 төгрөг хандвалснаар Одмондөр сувгийн алтан гишүүн болох юм. Шинжлэх ухаан танин мэдхүй Монголд ялах болтугай.